бара бүтээгт манай бүтээл монголчуудын нэгдлүүл ийм оюун санааны нэгдлийг бас бид нар хүсэж байгаа Тэгэхээр хүн болгон бол одоо өөрөө юм амд ном гэж үздэг. Энэ бол одоо дэлхийн нийтэд бүр зөвшөөрчихсэн human library гэдэг үг хөрсөл байдгийн. За тэгэхээр тэр амд номтой би яаж тарах юм? Зүгээр гудамж нь мэдлээд өнгөрөх юм уу? Эсвэл бүр гэртээ аваачаад нэг аяг цайгаар дайланга тэр номын эхний хэдэн хуудсыг эргүүлэх юм уу? Энэ санаан дээрээ суурилж одоо гадаад хүмүүсийг гэртээ аваачих гэдэг зүйл улам юм гоё болдгийг. Их сайхан үр дүнтэй болдог. За энэ бол миний гэр бүлийн хувьд бол одоо 11 жилийн юм туршлага байгаа юм. Тэгэхээр бид нэр айл гэртээ 2008 онд одоо анхны гадаад Америк залууга гэртээ аваадсан тэр өдрөөс хойш бид нар юу гэж бодсон гэхээр ер нь одоо дэлхийн хүмүүстэй уулзах их амархан юм байна. Эннээс айх хэрэггүй юм байна. Эсвэл би цаавал аялал жуулчны компани байгуулаад тэрний одоо үйлчлэгийг хийхээр л гадаад хүмүүстэй уулздаг гэж бодож хэрэггүй юм байна гэдэг. Тэг гудамжинд явж байгаадаа түүнийг одоо та манайд очио гэж хэлэхгүй маш эвгүй бөгөөд тэр хүн ч итгэхийн аргагүй зүйл. А гэтэл бид нар өмнө нь ингээд захин мөрчингоор харилцаад тэр хүндээ итгэлээ өгөө, тэр хүн манайд итгээд би тэр хүнд бас итгээд ингээд өмнө танилцаад гэртээ ирүүлдэг ийм системүүд бол одоо компьютерийн ийм олон систем байна. Зөвхөн дугуугаар аялдаг хүмүүсийн систем байна. Зөвхөн одоо би танад очингаа гэр орны ажил, мал аж ахуйн ажилчид туслангаа танад би ингээд амжилт ахуй дээр чинь танилцаад өөрийнхөө хүчийг өгье, гарыг өгье гэсэн ийм бас аялагчид байдаг. За бүр сүүлийн үед бол одоо Airbnb гэдэг систем хүртэл энэ бол жижигхэн ийм төлбөр, бага хэмжээний төлбөр өгөөд би танаахыг дэмжиж гэж өгч байгаа. Түүнээс биш би танад танаахыг одоо тэгсний чинь төлөө гэдэг ийм утгаар биш те одоо би танад очныхоо төлөө мөнгө өгье гэдгээр биш ерөөсөө энийг олон талаас нь харж байна л доо тэгэхээр бид нэр Airbnb хүртэл систем дээр одоо нэг чөөн доллараар ингээд тэр хүнийг одоо гэртээ ирүүлье гэдэг хүртэл болсон байгаа энэ нь бол юу ямар санаагаар уу гэхээр хүн болгоны сонирхол өөр үүдэг тэгэхээр сонирхолд нь тааруулсан олон янзын веб системүүд байна энэ системүүдийг ашиглаж аялагч хүнийг гэртээ ирүүлээд өөрийн гэр доторч нь бол бахархал нь байж байгаа. Тэр бахархлаа өөрөө мэдрээд тэр аялж байгаа тэр зүйлийг үзээр танилцъя гэсэн үн сэтгэл ингээ дүүрэн сайхан одоо танилцуулаа тэр хүнтэйгээ найзд нөхөрлөөд явуулдаг энэ хэлбэрийг би одоо хост айл гэдэг ийм нэг нэршлэр нэрлсэн. Тэгэхээр үүнийг бол одоо нөгөө талаас нь өөр хүмүүс бол жуулчд Монгол айлд очиж байна гэж ярьж болохоор байгаа юм. Эсвэл одоо өө нэг үүргүстэй айлчин хүн одоо өөр ингээд нэг айлын хаалга тогшоод орлоо гэж ярьж болж байгаа юм. А гэвч энийг илүү мэрэгжлийн болгоод илүү мэдэрч чадах юм бол хост айл гэдэг нь өөрөө Монгол айл өөрөө бахархах юм бахархал واخгүй юу. Тэгээ би гэртээ үзүүлж харуулах зүйлтэй, ярьж хэлэх зүйлтэй Монгол үний зүгээр нэг аягад олоодаг маань өөрөө дэлхий дээр юм музей үзмэр шиг болчиход байгаа. А Монгол хүний дөрвөн шагаагаараа за дөрвөн яг ингээд шагаа гэдэг энэ ясаараа цул ясаараа одоо энэ дотор ийм нандин сайхан дос байдгийг хэлэх нь хүртэл өөрөө гадаад хүний гайхшруулаад байгаа хөөх. Шагаагаар 87 тоглодог гэвэл бүр гайхширна. Тэгээ энэ ийм абстракт өөрөө аливаа нэг зүйлээр олон зүйл хийж болдог буюу ийм абстракт ойлголт гэж хэлдэг юм билээ л дээ. Тэгээ энэ манай шагаа үл өөрөө ийм абстракт зүйл энэ абстракт зүйлийг ашиглаад их одоо хийшүү тийм ээ энэгээр юу юу зохион бүтээгээ тоглож олно гэдэг санааг одоо францд бол айл нэзүүл одоо ялангуяа франц бельги гэсэн орнууд бол ингээд тэрий чи хөгжүүлээд 5 настай 6 настай хүмүүс яг ингэж зур энэгээр ингэж тоглодог заахын оронд дунд нь тавьж өгөөл тэр хүмүүс яаж л төсөөлж тэргээрээ тоглодог юм бэ тэгэхээр би энэ мэдчлэнгээр Монголын энэ уламжлал ах уу амьдралын хэм маяг тэгээ Монгол гэр доторх энэ амьдрал гэдэг бол нэг том өрөөнд дотор аав ээж хүүхдүүдтэйгээ гал тогоотроо бүх юм байж штт өрөөний хаалга нээж чи юу хийж гэнэ үг харах юм байхгүй өрөөнд дотор бүх юм тэгэхээр энэ талаасаа би Монгол хүмүүс бахархах зүйлтэй шүү харин гадаад хүнд тэр системүүдийг ашиглаад ойлгоод гадаад хүний гэртээ ирүүлснээрээ та одоо магадгүй хамгийн наадзах нь хэлнийхаа давтлагыг л хийчих гээ За тэгээ бүр цаашид бол таны үр хүүхдүүд болон та хүн гэдэг тэр амд номыг олон талаас нь уншиж сурах ээ. Бараг сүүлийн хуудаснаас нь уншиж болно, дундаас нь уншиж болно. Тэр хүнтэй чи амьдрал ахуй яриад нөгөө бид нар тэгдэг шүү дээ ингээд хүнтэй уулзахаараа ихэд ажил сайн уу гэж ажиллаа ярьж эхэлдэг. Тэгээ бүр сүүлд нь амьдрал руу ордог бол гадаад хүнтэй уулзвал эсэргээрээ ихэд амьдралаа ярьдаг. Оо танаа хэдэн ам бүлтэй чи хэдүүлээ гэд ингээ эхэлдэг. Энэ мэдчлэнээр ингээд би Монгол хүн аливаа зүйлийн энэ техник технологийн давуу талыг ашиглаад
өөрийнхөө гэр бүлд ийм боломжийг бий болгоорой гэж хүсэж энэ хост айлыг танилцуулж ярьж сургахын төлөө мөн одоо бүтээлч монголчуудынхаа нэгдэлтэй хамтраад энэ тогтмол ийм уулзалтыг хийх аялагч нэмхийн шагаа гэдэг нэртэй тэгээд тэр уулзалтын дээр заавал нэг ийм гадаадын аялагч юм ирэх юм байна заавал шагаа байх юм байна тэгээд бид нар энэ хоёр зүйлийг үн чинийг зэрэг мэдрээд явах ийм боломжийг бий болгоё гэдэг энэ бүтээлч монголчуудтайгаа энэ орон зайгаа ашиглаад ингээд уулзалтууд төлөвлөөд эхний уулзалт бол явж эхэлж байгаа. Би та бүхнийг бас манай бүтээлч монголчуудын нэгдэл гэдэг энэ хууцсан дотор ингээд анхаарлаа хандуулад хэзээ ямар уулзалт болох нь гэдгийг харж гоод ингээд ажиллаа төлөвлөж ирээд мөн өөрсдийн ийм бахархлыг бий болгоорой гэж хүсэж байна.